Тэгэхээр энэ хугацаанд Монгол улсын эдийн засаг хоёр дахин өссөн билүү? Ард иргэдийн орлого хоёр дахин өссөн билүү гэдэг асуулт л одоо яг энгийн харьцуулалт энэний цаана л одоо ингэж явах нь. Тэгэд оруулж төсөв оруулж ирж байгаа нөхцөл тайлбарлахтай төсвийн орлого нэмэгдэж байна гэдэг. За жишээ нь энэ дотор ганц л тоо ирэх жилийн дунджаар ЗЭС-ийг 9,000 долллараар тооцож байгаа юм байна. Өнөөдөр сүүлийн нэг сар лав тичгээр 7,800-900 орчим доллартай л байгаа. Тэгээ бүтэн жилийн дунджаар тэг хэдтийн эдийн засаг удааширч जैन зарим томоохон салбарууд нь хямрал гарч जैन гэдэг. Тэгээ 9,000 долларын эрэлттэй байна гэдэг. Энэ хоосон төсөөллийн орлого дээр нөгөө талд нь ингээ вахаа өндөр зарлага төлүүлчихсэн нэг ийм нөхцөл байдалтай. За тэгээд саяны нэмэгдэж байгаа тэр их хэмжээний олон их найдын төсвийн зарлагыг ард иргэдэд зарим цалин төлбөр төлөмжөөр очно гэн. Энэ чинь одоо очлоо нөгөө талд нь инфляцийг л өдөөж байгаа шүү дээ. Өнгөрсөн хугацаанд тэр төсвийн тотгол ч гэсэн ийм л болсон. Инфляцийг л өдөөж байгаа. Энэ мөнгүүд баруун гараараа юм мөнгийг өгөөд зүүн гараараа буцаагаад суулэл авч байгаа шүү дээ. Нөхцөл байдал. Тэгээд ч ер нь өнгөрсөн хугацааны төсвийн бүхий л бодлого дор бид нар бас эргэж харах ийм нөхцөл байдал шаардлагууд үүсч төсвөөр асар их хэмжээний байшин барилга барихаар тэрийг дагаад тийм ажлын байр бий болдгүй юм байна гэдгийг бид нар бас харлаа шүү дээ. Төсвөөр баахан халамж өгөөд байхлаар ядуурл буураад идэггүй юм байна гэдгийг бас харлаа шүү дээ. Баахан халамж өгсөн ядуурл хэдэс хэд болж уусан. Төсвийн баахан байшин барилга барьсан энийг дагаж кичнээ ажлын байр бий уусан. Энэ чинь болохгүй төсвөөр явж байгаа юм бодлогууд бүр зарчмаараа бодлого маань буруу байгаад шүү дээ. Тэгвэл энэ ховор хомс үг нь байх ёстой энэ орлого зарлагыг бид нэр зөө зөвхөстө юунд зарцуулах ёстой байсан бэлээ. Яг одоо өнөөдөр ингэж баруун гараараа төсөв цалин тэтгэвэр нэмээд зүүн гараараа энийг суулж авч явахын оронд одоо бидний эрчим хүчнийхээ асуудалдаар дөрвтэй шийдэл гаргая л дээ. Гадаад улс орнууд нүүрс санхүүжүүлэхгүйгээд Монгол улс Эрдэнэ таван толгойдоор хийж чадахгүй, 5 дугаар цахилгаан станцгээд их үсэр байхгүй л гэж байна. Энийнд чинь саяны тэр төсвийн нэмэгдлийн талаар нь марга энийг хийчихэл юм ба шүү дээ. Энэ чинь зөвхөн эрчим хүч чинь хөгжлийг боомлогч хүчин зүйл болчоод байна. Энэ утаа төгжрөл энэ бүх юм чинь эрчим хүчнээс болж байна. Гэтэл энэ зорилттын том ажил үйл хэрэг байхад бид нар яагаад энэ лүгөө энэ төсвөөс бас хандаж байгаа бодгоо. Тэгвэл яг төсвөөр ийм зүйл хийхийг миний хувьд бол бас зөв гэж бас боддгоо. Тэгвэл яг өнөөдөр эрчим хүчний салбар маань үнийг барьчихсан. Тэнд гадны дотны хөрөнгө оруулагч орж ирэх боломжгүй энэ нөхцөлд өөр яг яалтаа үйлээ. Гол тэр одоо бодлогын үзүүрээд яг энэ улс орнд өнөөдөр хөгжил дэвшилт хэрэгтэй болчиход байгаа. Хөгжлийг боомлцоод байгаа. Хөгжлийг боомлох биш одоо үлдээ бараг лаа барьж магадгүй болчиход байгаа. Гэх мэт энэ олон зүйл рүүгээ бид нэр чи ягаад чиглүүлэхгүй ингэж газрын нэг тарааж ээж. Тэгээд энэ нь эргээд инфляцийг өдөөж, үнгүүдлийг өдөөсн ийм бодлогыг энэ төсөв болоод энэ төсөвтэй холбоотой хэдэн жилийн төсөөлөлүүд төр яг ийм байдлаар явах хэвээр юм бэ. Энэн дээр энэ бодлогын өөрчлөлт гэдэг зүйл гарч ирэх ёстой юм биш үү? Энэ яагаад төсвийн бодлого нэг ийм төвлөрөлгүй зүгээр бүхнийг шийдэх гэсэн тэгсэн мөртлөө тэр орлого хүртэл үндэслэлгүй ингээд одоо үндэслэлгүй гэж гэхдээ тэрийг хинж мэдэхгүй гүйцэтгэлээр л гарч ирнэ л да. Тэгтэл өнөөдөр 7,000 байгаа зэсийг ирэх жилийн дундж 9,000 гэж төсөөлж тавьжгаад газрын нэг тараас нь яг л ийм л төсөв, ийм л төсвийн төсөөлөл одоо орж ирж байна л гэж бодож байгаа. Тэгэл За болдын жоохлон сайд хэл. За зөвхөн шинэ асуулт нэрийлээ. За ер нь том эдийн засгийн агуулгаар нь тантай санал нийлж байгаа асуудлууд дээр. Гэтэ төсвөө хэдүүлээ сайн хараад унших юм бол ер нь таны агуулгууд ер нь суусан байгаа шүү дээ. Нилээ хантаа суусан байгаа. За зэсэн дээр ийм байгаа шүү зөвхөн шинэ. Энэ чинь тэнцвэржүүлсэн үн гэж бид нар авдаг байхгүй юу? Энэ 9,000 ч юм бол зах зээлийн үн. Аль багаар нь бид нар одоо орлого тооцоолдог гэсэн үг. Тэнцвэржүүлсэн үн маань 7,386 байгаа. Тэр энэ 24 оны төсвийн орлого маань зэсэн дээр бол 7,386 шүү. А нүүрсэн зэр 140 гэж байгаа. Тэнцвэржүүлсэн үн маань 180 байгаа. Багаар нь 140-аар авсан байгаа. Бид нар орлого тооцоолохдоо тэнцвэржүүлсэн орлого тооцоолохдоо одоо тэнцвэржүүлсэн үн буюу сүүлийн 17 жил энэ жил дараагийн 3 жилийн энд дунджаар нь авдаг. Тэр үн нь одоо бодит үн рүүгээ нэлээд өгч очсон. Ийм үн байгаа. Тэр 9,000 бол зах зээлийн үн шүү. За эрчим хүчтэр одоо 100%, 200% тантай санал нийлж байна. Шинжилгээний бодлогын хүрээнд ер нь хамгийн тулгумсан асуудал бол эрчим хүчний сэргэлтийн асуудал байна. Бид эрчим хүчээ дэлгэхгүйгээр
энэ одоо боомоос салах хөөр аж үйлдвэрийн сэргэлт замтын одоо замын зам боомтын сэргэлт бус сэргэлт ярих ямар ч боломж байхгүй. За тийм ч учраас эрх чилийн хөрөнгө оруулалт 1.1 их 80 төгрөг эрчим хүчин төр байгаа. Хамгийн том хөрөнгө оруулалт ийшээгээ байгаа шүү. Хүмүүс энэ зөвхөн энэ нөө төсвийн номон дээрээс хараад одоо төсвийн төсвөр дамжуулж байгаа зарцуулт хийж байгаа. Тэр хөрөнгө оруулалтаар л хязгаарлаж байгаа юм. Тэн дээр нэмэх нь гадаадын зээл тусламжаар хийж байгаа маш том одоо төсөл хөрөнгө оруулалтууд байгаа эрчим хүч төр. Бид сургууль цэцэрлэгээ бол төсөв дээрээсээ барай сурчихсан. За эрчим хүчний нэг төсөл ихэд 50 сая доллар, 90 сая доллар гэд томоохон хөрөнгө оруулалтуудыг богино хугацаанд шаарддаг. За энийг бол төсөв дээрээс бид шууд зарцуулт хийж чадахгүй. За тийм учраас гадаадын зээл тусламжийн гадны хөрөнгө оруулалтаар баригддаг ийм томоохон салбар юм байгаа Монголчлогтой салбар. За энэ жил одоо бид яаж хийж байгаа дорнтойго цахилгаан станцыг ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Эрдэн бүрэн хойтын эхлэн 5 толгооны цахилгаан станц одоо Эрдэнэс 5 толгооны цахилгаан станц эргэжил эхлэн гэдэг ийм томоохон проектууд явна. За Улаанбаатар хотод 3 4 төв цахилгаан станцын үргэлжлүүд мөн эргэжил бид эхлүүлэхээр гадаад талдаа одоо хөрөнгө хөсөрүүдэд хайгаад хэлцээрийн төвшөнд ингээд явж байгаа. Яг харахгүй эрчим хүчний одоо энэ сэрэл эрчим хүчний салбарын Тэгвэл нэмэгдэж байгаа энэ нэрэлт хэрэгцээг хангах бүтээн байгуулалтуудын ажлууд бол үнэхээр яг тулцсан ажил байгаа. За энэ дээр бол бид онцгой анхаарч ингэж ажиллаж байгаа. За одоогийн зөвтгөл гүшүүн тодруулж суй.